Улсын цэсийн хөрөнгөөр хийж байгаа хөрөнгөөр ажлын зам маань. Энэ улсын чанартай зам учраас бодлоготой дээрээс нь туузан хашлахтай байх ёстой. Иргэдийн аюулгүй байдлыг хангах үүднээс ийм байх ёстой. Тэгэд төлөвлөгдсөн байгаа бас. Дээрээс нь энэ цэнхэр хүрээтэй энэ газрууд бол энэ 100 айлын эзэмшлийн газар ерөөсөө энэ. Устдих нь бас ийм. Эдгээр энэ орцгалт хийх газруудыг алга болгоод ингэ ургаш нь ингэ толгой авчихсан байна. Бид нар энийг энэ нийтийн эзэмшлийн талбайг энэнгээр орц гарцтай. Энэ зогсоотой, ийшээ гарцтай. Ийм л байдлаар төлөвлөж өгсөн. Төлөвлөж өгсөн. Тийм учраас одоо энэ 4-5 аж ахуйн нөхцөлд энэ газрыг чөлөөж өгөө. Энэ орц гарцуудыг бид хийх ёстой гэдэг шаардлага тавьсан. Тэгэхээр энэ орц гарцуудыг бид нар бий болгож, энэ авч хөшөөлөгийг бий болгохын тулд энэ 100 айл бусад энэ аж ахуйн нөхцөлүүдийн энэ илүү байгаа зөвшөөрлгүйгээр сунгасан газруудыг чөлөөлүүлэх асуудлыг одоо хий. Ингээд та бүхний өөрсдийнхөө бизнесийг одоо ямар нэгэн чөлөөлгүйгээр одоо цааш нь үргэлжлүүлэх боломжийг ба хангах ёстой. Энэ компани өдөггүй ч гэсэн тэрийг ойлгох ёстой гэж бодож байна. Аюулгүй байдлаасаа энэ бордуутаа байх ёстой. Эндээ туузан хамгаалалттай байх ёстой юм зам өөрөө. Орон нутгийн чанартай одоо доторх зам биш байхгүй юм шиг. Улсын чанартай зам. Манай хот дээр үүнд болж байгаа. Энийг бид нар өргөтгөд томсгож явж байгаа нь өөрөө нэгдэх чадвар сайжруулах, аюулгүй байдлыг хангах гэсэн олон давуу талтай. Нийтлэг ирэх шиг иргэдийн төлөө хийж байгаа ажил гэж ойлгоо. Ийм зүйл байна. Тодруулах зүйл байна бизнес гэж хэвчтэй. Манай хот ингэж байгаа. Энийг хоош татчих болно. Тэр хүлээд өгшөөр. Тэгэхээр энэ жил одоо энэ коронавирусын энэ үед бол бид нар татах ерөөс болно. Наад та нар биднэрт мэдгэлээ өгсөн бол би энэ жил үгүй хийц байна. Газар албаных яагаад үгүй юм бэ? Надад ямар ч нөрч ирээгүй шүү дээ. За 6 сарын 15. Өгсөн мэдээлэл нь байна. Дээрээс нь би нэг юм асууя. Нийтлэг хитэ аж ахуй нэгжрүү эндээс ирсэн машин баруун энэ зам чи угаасаа одооро өргөжсөн цагаан зураастаа буцаж ирэх боломжгүй зүүн гар тийш ирэх боломжгүй зам байгаа байхгүй. Тэгэхээр тэр эндээс ирсэн машинуудын хатгалт руу баруун эргээд орчихно. Гарахтаа баруун эргээ гараа авчихно. Энд ирэн ямар цаад хинт хинэ хөхрөх гээд ямар юм болоод байгаа юм бэ? Одоо 100 айлын уулзвар байх тийм үү? Тухайн он улсын чанартай зам дээр уулзвартай 100-аас 200 метр дотор гарц байхшгүй байдаг байхгүй юу? Энэ болохоор өөрөө хөүлэндээ байдаг, журмандаа заагаад өгсөн байдаг. Аа тийм байна. За тэгэхээр танаа 100 айл гэдэг танаа аж ахуй нэгж бол төлөөлгүй өсөөсөө хойноо талбайтай хойноо зогсоолын талбай байрлуулаад үйл ажиллагаа явуулах борон боломжтой газар. Тийм учраас энэ маань өөрөө энэ чинь танаа одоо энэ урдлтыг гац байрлуулж өгөх гэхэд энэ чинь ингээд дөрвөн замын уулзвар одоо энэ чинь зөвслөөр хийх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр таны энэчээс гарч байгаа гац энэ уулзвараас бас 100 метр дотор дотгш байгаад байгаа байхгүй юу? Тийм учраас ямар ч боломж байхгүй. Энэ одоо өргөтгөлийн ажил маань одоо тийм үү? Улаанбаатараас Ахан орон чиглэлийн өргөтгөлийн ажил маань хийгдэл энэ ондоо хийгдэл дуусчих юм бол хүссэн үсээгүй энэ манай орон нутгаар дайрж байгаа энэ улсын чанартай замаа ачаал ихтэй болно. Тийм учраас бид нар хууль зүйнхээ дагуу энэ дөрвөн замын уулзраас 100 метр дотгш 200 метр дотгш бид нар энэ ямаа нэгэн гацыг гаргаж ирэх боломжгүй байхгүй юу? Энэ маань өөрөө цаашлаад их юм бол хүний амьнаас эрүүл мэнд эзэрлэгтэй холбоотой асуудал байхгүй юу? Энэ бол улсын чанартай зам аюулгүй байдлыг хангаж байгаа үднээс бордууртай байхгүй бол туузан хашлахтай болно. А энд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд маань зөвшөөрлгүй одоо хашаага сунгаад хулгайд барьсан байгаа. Одоо тоош нь татах ажиллагаа зохион байгуулах ёстой. Ингээд орц гарцыг бид нэр төвлөрсөн авцгшоотой хамт ингэж хийхэд төлөвлөгдсөн байгаа.